Санаа. Тэгэхээр энэ бол Хончин лавгагийн сүлд дуу. Зүгээр сонс. Манчин, хончин, хоньгу болгооч. Хотоос илүү хөдөө минь надад илүү зөөгч. Хүүхэн мөхөнтэй биш. Хөдөө бүжин чаа чаа. Хөдөөний хөдөө ля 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 ля. Манчин, хончин, хоньгу болгооч. Хотоос илүү хөдөө минь надад илүү зөөгч. Хүүхэн мөхөнтэй биш. Хөдөө бүжин чаа чаа. Хөдөөний хөдөө ля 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 ля. Хотын олон дүүнэртээ хөдөө нутгаа харуулна. Хураг шиг харуулаа. Дэлхийг хуруу даруулна. Дугаа олон норгол цагдаа шүхтээ туулна. Гэхдээ хамаагүй зүгээр толгойн дорсноо дуулна. Манчин, хончин, хоньгу болгооч. Хотоос илүү хөдөө минь надад илүү зөөгч. Хүүхэн мөхөнтэй биш. Хөдөө бүжин чаа чаа. Хөдөөний хөдөө ля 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 ля. Хөдөөний хүн гэхээрээ халтар бай халбгүй. Хонь мал харилцан гэдэг бодсноос ч намаргүй. Хүсэл мөрөөдөлтэй хүнийг муулаад ямар ч нэмэргүй. Угаасаа хончин лавга хизээж бичлэгээ болохгүй. Манчин, хончин, хоньгу болгооч. Хотоос илүү хөдөө минь надад илүү зөөгч. Хүүхэн мөхөнтэй биш. Хөдөө бүжин чаа чаа. Хөдөөний хөдөө ля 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 ля. Оо, нэг үг хэлээ мартсан байна шүү дээ. Баяртай.